Аз номхон далайн бүс нутгийн ойн сүлжээ, байгаль орчин мэдээлэл сургалт судалгааны төв төрийн бас байгууллагын хамтарсан санхүүжилтээр Монгол орны ойн бүр хөвчийн өөрчлөлтийг оролцооны аргаар үнэлэх төслийг хэрэгжүүлж байгаа. Төслийн хүрээнд Булган аймгийн 4 нөхөрлөл, Сум дундын 4 ойн ангийг сонгон, хиймэл дагуулын мэдэн дээр ойн талбай тодорхойлох аргачлал сургалтыг зохион байгуулж байна. Хиймэл дагуулын мэдээгээр ойн талбайг тооцоолох нь өргөн удам нутагтай манай улсын хувьд цаг хугацаа мөнгө санхүү хэмнэхээс гадна хүрч чадахгүй газрын мэдээллийг боловсруулах дэвшилтэт технологи юм. Уг сургалтанд хамрагцаар ойн нөхөрлөл өөрийн талбайд өндөр наривчлалтай хиймэл дагуулын мэдээ ашиглан ойн нөөц, биомассыг тодорхойлж ойн нөхөрлөлийн менежментийн төлөвлөгөөг хиймэл дагуул ашиглан боловсруулж сурах юм. За манай аймгийн Сум дундын 3 анги хамарсан гэдэг хиймэл дагуулаас тандан судалтын сургалт явагдаад дуусч байна. Энэ сургалтанд хамрагдсанаар бид бүхэн бол ойн санд болон газар орон зайд бүх мэдээллийг хиймэл дагуулаас авч тэр мэдээллийн сангаас авч газрын зураг дээр судалгаа шинжилгээний ажил хийх, ойн сангийн бүрэн бүтэн байдлыг хангуулахад үйл ажиллагаа чиглүүлэн ажиллахад бол маш их тус нэмэртэй юм сургалт боллоо. За бид бүгдээ нийтдээ манай Булган сумын Сум дундын ангиас бол Бугт сум, Орхон сум байгаль хамгаалагчид болон нөхөрлүүдээс хүмүүс оролцож байна. За энэ бол өөрсдийнхөө хариуцсан газар нутаг дэвсгэрийнхаа ан аймтан ургамал хөрс усны зайнаас тандал судалгаа хийж мониторинг хийх тийм дадлага сургууль авлаа. Энэ бол бас бидний зайлшгүй хийж сурсан байх тийм дадлал чадвар эзэмсэж байгаадаа баярлаж байна. Баяртай байна. Төслөөс их хэмжээний ойн бүр хөвчийн талбай богино хугацаанд тодорхойлох аргачлал гарч байгаа бөгөөд энэхүү аргачлалыг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын ажилтнууд, Сум дундын анги, ойн нөхөрлөл, сумын байгаль орчны байцаагч, байгаль хамгаалагч нарыг хамруулан 35 хүнд хийж байгаа аж. Хиймэл дагуулын мэдээ ашиглаж тодорхойлсон ойн бүр хөвчийг хэр үнэн зөв нийцэж байгааг ойн нөхөрлийн талбай дээр үнэлж дүгнэх ажил хийгдэж байна. За манай төсөл болохоор Монгол орны ойн бүр хөвчийг хиймэл дагуулын мэдээнээс тодорхойлох гэсэн зорилготой ийм төсөл байгаа. Аз номхон далайн ойн сүлжээ буюу APF-нетээс хамтран хэрэгжүүлж байгаа манай байгууллага бол байгаль орчны сургалт мэдээллийн төв гэдэг ийм байгууллага байгаа. За тэгээд энэ дээр ягаад Булган аймаг дээр ирээ сургалт хийжийнэ гэхээр бид нар баталгаажилт буюу энэ Монгол орны ойн бүр хөвчийг судалж байгаа судалгааныхаа баталгаажилтыг Булган аймаг дээр хийж байгаа учраас тухайн сумын орон нутгийн байцаагч ойн мэрэгчлэтнүүдэд мэдлэг олгох зорилгоор энэ сургалтыг хийж байгаа. За тэгээд энэ сургалтын маань гол зорилго нь бол ангийн мэрэгчлэтнүүд, ойн байцаагч нар яг мэрэгжлийн хяналтын мэрэгчлээ хүмүүс ч юм уу тэгээд хамгийн гол нь нөхөрлөлийн энэ гишүүдийг багч болов гэсэн ийм юутай хиймэл дагуулын мэдээ энэ айн зураг бүр хөвчийн тухай мэдээллийн тухай анхан шатны мэдгэдгүүнийг олгох ямар ч байсан хэрэгжилж чаддаг болгох тийм зорилготой 2 удаагийн сургалт хийж байгаа. Өмнөх сургалт маань бол 7 сард болсон. Энэ бол 2 дахь удаагийн маань буюу сүүлийн сургалт болж байгаа. Тэгэхээр энэ ч нийтдээ 30 хүнийг хамрагдуулснаар бид нэр ойн салбарт ажиллаж байгаа бүх нэгжийн хүмүүсийг, Булган аймгийн бүх нэгжийн хүмүүсийг хамруулж яг нэгдсэн байдлаар ийм мэдлэг олгож байгаа юм аа. Үнгүү хиймэл дагуулыг ашиглах боломжийг зааж өгж байгаа. Тэгээд дээрээс нь яг энэ хиймэл дагуултай ажилладаг бүх програмуудыг суулгаж өгч, энэ дээрээс нь Монгол орны сайтын мэдээлэлтэй байгаа бүх мэдээллүүдийг өгж байгаа. Өөрсдөнд нь бүх компьютер дээр нь хийж өгж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань бид нар явсан ч гэсэн ажиллаа хийх боломжтой гэсэн үг. Энэхүү аргачлалыг эзэмшснээр Булган аймгийн ойн талбайг жил бүр тооцоолж өсөж буурч буй байдал дүн шинжилгээ их, ойжуулах талбайгаа оновчтой тогтоох зэргээр олон ойн аж ахуйн арга хэмжээг оновчтой төлөвлөхөд хэрэгтэй аргачлал юм а.